Эко өнөөгөө төслийг бүрэн. Автомашинаас татгалзсан ажилтаан дугуугаар явъя. 4 сарын турш үргэлжлэх аяныг зарлаж байна. Аяны нээлт 2019 оны 4-р сарын 27-ны өдрийн 10 цагаас Батмөхт аян хааны талбайд болно. Энэ үеэр дугуйтай хос, дугуйтай гэр бүл, хамгийн олон албаа хаагч дугуйтай оролцуулсан аж ахуй нэгж байгууллага хамгийн сайн танилцуулсан дугуй шалгаруулна. Мөн дугуйтай төгсүүлжиг тэмцээн дуун уралдааныг зохион байгуулж, аваргуудыг шалгаруулна. Зохион байгуулагч: аймгийн засаг даргын хамгийн газар, эрүүл мэндийн газар, биеийн тэмцээний спортын газар, Эко өмнөх төсөл.